зайлшгүй шаардлагатай энэ амин дэмүүдийн хувьд бол омега 3-ыг бас их чухал гэж үздэг. За тэгэхээр омега 3 гэж яг юу хэлээд байгааг гэхээр за самарнаас гаргаж авдаг, хушигнаас гаргаж авдаг, гүнжтийн өрнөөс гаргаж авдаг, чаа өрнөөс гаргаж авдаг, мөн загасны тосноос гаргаж авдаг, монголчуудын бидний сүлийн өөхнөөс гаргаж авдаг ийм тос байгаа. Ханаагүй өөхний хүчил буюу бидний тарих мэдрэлийн тогтолцооны бүтцэд зайлшгүй оролцож байгаа ийм чухал одоо нэгдэл. Төний бид яагаад чухал юм гэдгээсээ талаас нь ярьж өгье. Тэнд дундаа бол хамгийн чухал нь бол тарих мэдрэлийн тогтолцоо үйл ажиллагаанд омега 3 их чухал үүрэгтэй байдаг. Зүр судасны өвчнөөс өрсөн сэргийлдэг, судас хатуулаас сэргийлдэг. Хамгийн гол үндсэн үйл бол тарих мэдрэл. Хүний ой санамж, сэтгэн бодох чадвар, за дээрэс нь болохоор сэтгэл хөдлөлийг өдөрч яадаг тарихны гипокамп гэж хэсэг байдаг. Тэгэхээр тэр гипокампын яг мэдрэлийн хэсгийн бодис солилцоо явагдахад нь бол ханаагүй тосны хүчил хамгийн чухал үүрэг оролцоотой байдаг гэсэн үг. Жирэмсэн эмэгтэйчүүд бол зайлшгүй хэрэглэж явах хэрэгтэй гэж үздэг. Яагаад гэхээр жирэмсэн эмэгтэйчүүдийн 13 дахь одоо 7 хоногоос болоод ургийн тарих мэдрэлийн тогтолцоо хөгжиж эхэлд. Хүний биеэс дахиад хүн үүсэж байгаа энэ үед бол тосны хүчил тэнд дундаа омега 3-ын хэрэглээ өндөр байх хэрэгтэй. Тэгжээч ургийн чинь тарих мэдрэлийн тогтолцоо маш сайн хөгжиж өгч байгаа. За дараагийн нэг зүйл бол хүүхдийн 5 хүртэлх насанд бол энэ тарих мэдрэлийн тогтолцоо маш их эрчимтэйгээр хөгжиж байгаа. Тэгэхээр энэ хөгжлийн үед бүтцэд нь зайлшгүй энэ омега 3 гэдэг оролцож байгаа болохоор энэ үед бол зайлшгүй омега 3-ыг бол бас хэрэглүүлж явах хэрэгтэй байж дэг. Тэгэхээр 5 хүртэлх насанд бол бүтцийнхаа 90% хөгжлийг авч идэг гэж үздэг. Тэгэхээр энэ үед тун нь болохоор 5 хүртэлх насанд бол өдрийн тун нь болохоор 1000 мг омега 3-ыг хөгжүүлдэг хэрэглүүлж явах юм бол тарих мэдрэлийн тогтолцоо нэг тодорхой бүтцийн хувьд бол бүрэн одоо нэгдлүүдэд авч явах хэрэгтэй гэж үздэг. За дараагийн нэг зүйл бол дотроо ALA, EPA, DHA гэсэн юм гурван төрөл байдаг. За энэ нь болохоор энэ нэг гинжин одоо энэ хүчлүүдийн тосны хүчлүүдийн гинжин холбоогоос хамаарж энэ нэршил нь явдаг. За тэгэхээр энэ 18 гинж тосны хүчлийн болохоор ALA гэдэг нэршлэр явдаг. Яг энийг залбирч өгөөд нэхэхээр омега 3 гэдэг ийм бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байгаа үедэд ALA, DHA, EPA-гийн агууламжуудыг зааж өгсөн байдаг. Тэгэхээр энээс нь хамаарад юунаас гаргаж авсан бай гэдгийг бол бас үзэгчд маань өөрсдөө таньж мэдэх боломжтой байна. Тэгэхээр шашнууд дээр DHA, EPA, ALA гэсэн юм гурван зүйлүүд байгаа гэдэг. Энэ нь болохоор ALA гэдэг нь болохоор альфа линоиний хүчил ацид буюу альфа линоиний хүчил гэдэг юм. Ханаагүй тосны хүчлийн 18 гинжин илхээтэй холбогдсон гинжин илхээтэй нүүрс төрөгчийн одоо ийм гинжин илхээтэй ханаагүй тосны хүчлийг ALA гэж нэрлэдэг. За энэ их хүчлэ хаана байдаг вэ гэхээр бид мэддэг нөгөө самрын тухайнтай болсон энэ төргээ реклам явдаг шүү дээ. Тэгэхээр тэр самранд энэ ханаагүй тосны хүчил буюу ALA-ийг агуулдаг. Чаа өрөнд агуулдаг, майлингийн өрөнд эдгээр агуулдаг байна. Тэгэхээр энэ 18 гинжин хэлхэтэ одоо энэ тосны хүчлийг бол ALA гэж нэрлэдэг байна. За 20 нь болохоор экзопантеиний хүчил гэж байдаг. EPA гэж нэрлэж байгаа. Энэ нь болохоор 20 гинжин хэлхэтэ болчихж байгаа. 22 гинжин хэлхэтийг болохоор DHA гэж нэрлэж 22-оос дээшээ. Энэ нь болохоор докса экзопантеиний хүчил буюу DHA гэдэг ийм нэршлэр явж байгаа. За тэгээд биологийн итгэхийн хувьд бол аль болох гинжин илхэх нь олон болох тусмаа илүү үйлдэл үр нөлөө сайтай гэсэн үг. Тэгэхээр DHA-гийн агууламж аль болох өндөртэй байх тусмаа биологийн итгэх өндөртэй гэсэн үг. Одоо жишээл энэ дээр хоёулаа харъл энэ double hertz гэдэг энэ Германы бэлтгэл байна тийм үү? За энэ дээр жишээл бол 800 мг одоо загасны тосноос гаргаж авсан тийм 800 мг омега 3 гэж байна. За энэ дээр DHA-гийн агууламж 96, EPA-гийн агууламж нь болохоор 144 мг-ийн агууламжтай байх нэ гэсэн үг. За энэний тун бол одоо цэвэр EPA, DHA-гийн агууламжтай омега 3. За энийг бол өдөрт 2-ыг хэрэглэхэд бол яг хоногт авах энэ омега 3-ийн агууламж агуулж чадах юм байна. Энэ болохоор эн ханаагүй тосны хүчлийн агуулмч. Одоо яг нэг миний түрүүний хэлжсэн омега 3 6 9 гэж байна тийм ээ. Оливийн тос одоо жимснэс бас агуулж яадаг энэ нөгөө майлингийн үр харагдчихээн. Тэгээд энэ загас эднээс оролцсон энэ ханаагүй тосны хүчлүүд чинь энэ дэр холимогоор байна гэсэн үг. Тэгээд дээрэс нь Е амин дэмийг нэмж өгсөн. За омега 3-ийн нийт агуулмч нь болохоор 776 мг байх нь байна. Омега 6-ийн агуулмч нь болохоор
160, омега 9-ийн агуулмж 3,296 мг агуулмжтай ийм байх нь. Тэгэхээр омега 3, 6, 9 нь болохоор энэ энгийн омега 3-асаа болвол нийт агуулмжаар арай өндөр тунтай гэж ойлгож болно гэсэн үг. За одоо жишээлбэл энэ болохоор омега 3-нд хэд вэ би хараад үгээ. Омега 3 нь болохоор арай бага 300 мг гэж нийт одоо тосны хүчлийнх нь. За тэнд дундаа EPA нь болохоор 180, DHA нь болохоор 120 мг-тэй. За энэ омега 3-ийн агуулмж нь арай бага юм өртлөө Q10 гэсэн байна, тийм үү? Нэмэлтээр коэнзим Q10 гэдэг зүйлийг нэмэлтээр хийж өгсөн байна. Энэ 30 мг байна. Селен гэдэг эрдэс витамин E 6 мг-тэй байна. Тэгэхээр энийг жишээлбэл ямар үед илүү хэрэглэх вэ гэхээр эднийг бол айл болох одоо энийг бол хүүхдэд би гэж зөвлөнө. Энийг бол илүү одоо нассан төрсэн хүмүүст хэ зөвлөнө. А энийг бол илүү зүр судасны өвчлөөс урсан зэрэглэхийн тулд хэрэглэж байгаа хүмүүст илүү тохиромжтой. Яг тэгэхээр коэнзим Q10 гэдэг маань юунд оролцдог вэ гэхээр бидний зүрхний булчингийн хэсэг кардиомиоцит гэж юм өвөрмц хэсэг байдаг. Тэгэхээр энэ булчингийн хэсэг одоо зүрх агшиг одоо бид нар чинь хамгийн зогсдггүй энэ булчингийн хэсэг шүү дээ. Ярууса бидний амьсгалтай одоо зүрх ураг байхаас зүрх зогсгоос эхлээд амьсгал хураах хүртэл энэ зүрх чинь ингээд ашиглаж байгаа. Энэ эс ингээд булчингийн агшиг сулрах агшиг сулрах болгонд тодорхой хэмжээний бодис солилцоо явагдаж байгаа. Энэ бодис солилцоонд нь Q10 коэнзим Q10 гэдэг энэ ферментийн оролцоо чухал нөлөөтэй байдаг. Тийм болохоор нөгөө зүрхний эмчнэр одоо зүрхний өвчлөлттэй хүмүүст бас үндсэн эмчилгээнээс гадна нэмэлтээр бодис солилцоог дэмжиж өгөх тул Q10-ыг бичиж өгөөд байдаг учраас ийм. Тэгэхээр энэ коэнзим Q10 яд үхэхэр зүрх судасны өвчлөлт талдаа бас илүү нөлөөтэй. Тэгээ энэ дэр бас селений агуулмжтай жийн селен бол их олон төрлийн бодис солилцоонд ордог. За энэ дэр яг нэ орчуулган за судасны ханыг бэхжүүлж өгнө гэсэн байна. Энерги солилцоог сайжруулна гэсэн байна. Булчингийн үйл ажиллагааг сайжруулна. Судасны хана дахь өөх тосыг бууруулах. За оюуны ачаалт үйлээд ийм үедтэй хэрэглээрэй гэдэг ийм зөвлөмжүүд өгсөн байна. Монголчуудын хувьд зүрх судасны хүчил бол энэ тэргуун дагаа тий. Дээрээс нь яг энд орж байгаа орцоодын найрлагуудын харахаар бидний өдөр тутамдаа хэрэглэдэггүй хүнсний ихэнхтэй байна тийм ингээд нөө найрлахын заагаас тийм оливын тос гэдэг ч юм уу. Тэгэхээр хоол хүнснээс төдийлөн авчдахгүй байгаа учраас нэмэлтээр ер нь хэрэгжилж байвал илүү сайн. Тийм ер нь монголчууд бид нар нөө далайн гаралтай хүнсний хэрэглээ маш багтдаг шүү дээ. Загас одоо өдөр тутмын хэрэглэдэг үр хэд вүлээ. Тэгэхээр энэ загас нь далайн гаралтай бүтээгдэхүүнээс хамгийн гол нь энэ омега 3, DH, EPA-г авдаг байх юм. Тэгэхээр энэ зүйлүүд бол тодорхой хэмжээний бидний хэрэглээнд хүнсэнд бол маш багт хэрэглэдэг. За яг одоо энэ ханаагүй тосны хүчлээ бид нэр юунаас авдаг вэ гэхээр яг уламжлалт аваад үсэх юм бол сүүлний өх. Сүүлний өхөнд бол ханаагүй тосны хүчлэлийн агуулмж тодорхой хэмжээний байдаг. Тэгээ энийг миний зүгээр ажиглалтаар бид нар хүүхдүүдтэй баг багт ингээ нөгөө сүүл өхүүлдэг шүү дээ, тий? Ураг сүүл өхүүлдэг. Тэр хэсэг бол хамгийн ханаагүй тосны хүчлэлийн агуулмж өндөртэй. Тэгэхээр баг багаас нь эхлүүлээд нөгөө сүүл өхүүлж тэр ханаагүй тосны хүчлэлийг өгдөг байсан байх нь вэ? Тэгснээрээ төрүүлсэн тий тэр хөгжилт процент үндсэн түүхийд болох энэ ханаагүй тосны хүчлийн бид нар зайлшгүй шаардлагатай өгчих шаардлагатай гэсэн. Өөрөөр хэлэх юм бол бид нар тоосон байшин барих одоо үндсэн түүхийд тоосгоч нь бол одоо энэ ханаагүй тосны хүчлэлтэй бас зөрж болно гэсэн үг байна. А хүмүүс нэг юм асуудаг. Омега 3 хэрэглээд хахаар жин нэмэх нэмдгүү гэдэг ийм асуудал байдаг. Энд дээр би нэг тайлбар хийлье. Омега 3 хэрэглэж байгаа үед жин нэмэн гэдэг бол шууд хамааралтай зүйл ерөөсөө биш ээ. Жин нэмэн гэдэг бол бидний хоол хүнсэнд илчлэх илүүдэл тэн дундаа нүүрсний агууламжтай бүтээгдэхүүн илүү хэрэглэх, дээрэс нь хөдөлгөөний тутамшилтай холбоотой энэ хоёрын зүрхэн дээр үүсэж байгаа зүйлийг л таргал илчлэх илүүдлээс үүсэж байгаа. Энэ омега 3 бол илчлэг гэдэг юм бол байхгүй. Аа зөвхөн тосны хүчил буюу тэр маш богино нарийн молекулд нэгдлийг л агуулж өгдөг гэсэн үг.